that. Онцгой байдлаар би болсон. Дайны байдал би болсон. Тэгээ эрүүл мэндийн асуудлыг зохицуулах гад эдийн засгийн золиос эдийн засгийн аюулгүй байдлын төр золиос нь гаргаж болохгүй гэдгийг л онцгой хэлмээр байна. Эрүүл мэнд чухал. Гэхдээ эдийн засгаараа сөхөрч гээд байна. Энд дээр урд нь ч гэсэндээ би хэлсэн түрээсийг дайн болж байгаа бол түрээсийг төр гатаа тэглэеч. Түрээслүүлэгчийг бүр нойл золиос л гэж байгаа юм биш. Тэдэнтэй яг зохион байгуулалтанд орж тэднээс зохицуулах асуудлыг шийдэж ард иргэдийн ялангуяа бизнес эрхлэгч аж ахуй эрхлэгчдийн нуруунд дээрээс нь түрээсийн дарамтыг нь одоо алга болгож өгөөч. Энэ нэгдүгээр асуудал байна. Хоёрдугаар зээл хүний асуудал дээр маш олон зүйл яриад байна. Гац бодит амьдрал дээр очоод хад мөргөд байгаа энэ тал дээр ард иргэдэд шууд харьцах утас энэ онцгой байдлын дэргэд байдаг шууд харьцдаг утсаа энэ комиссийн утсыг шатар сайдын дэргэд ажиллагаатай харьцдаг утсаа өгөөч. Гуравдугаар эрчим хүч цахилгааны асуудлаар дайн л болж байгаа юм бол эрчим хүч цахилгааны асуудлыг төр хариуцгаа. 1990-ад оны тэр одоо бас энэ цаг дахалтай ажилхан хямрдын үед эрчим хүч цахилгааныг бас төр хариуцчихсан шүү. Тэрэн шигээр энэ эрчим хүчний асуудлыг шийдэх орлогогүй байх, ажилгүйдэл байх, ялангуяа төрийн компани төрийн одоо үйлчилгээний болон төрийн одоо захиргааны ажилтнууд бол цалингаа аваад байна энэ цаг дахлын үед. Тэгвэл хувьэр хөдөлмөр эрхэлж байгаа, зах зээл бизнес эрхэлж байгаа аж ахуй нэгжүүдийн ажилтнуудын энэ хөдөлмөрийн капиталыг хамгаалах гэж яриад байгаа. Энэ дээр ажилгүйдлийн сангаас мөнгөний гаргаж өгөөч. Нийгмийн даатгалын 5 сан дотроо шилждэг. Нийгмийн даатгалын дээр ажилгүйдлийн санг санхүүжүүлж энэ дээр Монгол банкын дээр бонд босгож энэ асуудлыг шийдэх гац гаргалгаа гаргая. Хүн сим нөөцийг л жиг тарааж байгаа гэж найдаж байна. За ингээд энэ дээр арга зам нь юу юм бэ гэвэл төртөө юм бол эзэнтэй юм бол за хэрэглэх үү. За шатар сайд 80 дугаар микрофон үү. За энэ хүүзэл холбоотой юмнуудаар энэний дараа Монгол банкны төргөнд дээр нь хэлэвч санхүүгийн зохицуулах хорооны дарга нар ирсэн Гамбатар даргаас асууж ярих боломж авах байхаа. За засгийн газар 11.11 дээр дусгалын 24 цагаар бид нар иргэдийн гомдол санал хүсэлтүүдийг авж байгаа. Энний дагуу энийг бас бид нар нэгтгэхэд зохих одоо зохицуулалтын арга хэмжээнүүдийг шуурхагчдаар хоёр удаа өдөрт хоёр удаа шуурхагчдаар хуралдаж байгаа. Энд дээр бид нар зохицуулалтын арга хэмжээнүүд холбогдох байгууллагууд өөрөө чиглэл өгж явж ажиллаж байгаа гэдэг танд хэлье. За тодорхой одоо бас салбарын санал багш шиг байна. Ер нь бол энэ хугацаанд бид нар хүнсний хангамж, эмнэлгийн хэрэгслийн бэлэн байдал, дулаан, төлш, ус, эрчим хүчний хангамжийг тасалдуулахгүй байх гол зорилгыг агуулж ажиллаж байна. Зүгээр цааштай одоо эрчим хүчийг төлбөр мөнгөтэй холбоотой, босод зохицуулалттай холбоотой юмнуудыг манай сангийн сайд онлайнаар оролцож байгаа учраас сонссон байх гэж бодож байна. Баярлалаа. За, туван гишүүн.